Дэндвийн пүрвдорч Сикс цагаан богд. Сайхан хотын хөөрхөн хархуу сайн байна уу? Тэнгэр говийн тэмээчин бүсгүй сайн байна. Намартаа манаа нутагт нартай хамт ирсэн юм уу? Сикс цагаан богд ууланд сэрүү унах болоогүй юм уу? Цэлгэр говь минь нараад ирлээд цэнхэр хадаг шиг намайтан байна. Сар хаяанд хонож салхины үзүүрээс хээрийн үнэр аяглан нарны илч ус мэт газрын хээлэнд шингэж намрын говь дулаан байна. Зун намартаа говь ингэж 100 мэт голдоо халаад өлгийтөө нялхас шиг өвөлдөө илчээр амьсгалж цан хүүргээ үргэн цас үүлэндээ хайлтыг юм. Нүдэнд дулаахан хархуута нүдийн шоу байсан юм уу? Уужим говийн бяцхан бүрд би усан цалгиж үлдсэн юм уу? Сэм сэмхэн санаа алдаад сэтгэл нэг л сүжрээд байна. Намар та манаад ирэхдээ намайг ганц тулсан шүү дээ. Батер биштэй хүнийг та барьж харах шахсан шүү дээ. Өөрөө тэгж өдхийн өдчөхөд өндөг шиг дуугаа явчихад шувуу бүхэнд үг заагаад шуудан бүрийд захиад агаад нэгдлийн дараагаас санаа зовхгүй нэрээ та намар чинь чадлаа. Уншаад баймаар таны загтлууд уулзахын заяа өгөөч гэжээ. Уулзахын заяа өгье гэтэл учрахын жаргал аваач гэжээ. Учрлын жаргал авъя гэтэл Улаанбаатарт ирээч гэжээ. Сикс цагаан богдоо орхиод сэтгэл юугаа дагъя гэвэл хонгор таны гэрхий болоод хот газар сууя гэвэл говь нутгийн хүрэн бүсгүй гоо үзэмж хүрх болов. Онгож ганцсан миний царайнд оо ингэсэг таарах болов. Өөр гүйсэн байшинд суухаар утаагүй галт цай чанахаар улаа бутарсан говьоо орхиод Улаанбаатарт очие гэвэл буянтаа ханийн цалин хүртсэн бурхан байлаач таарах болов. Буурал хангаан цагаан уул булган дээлдэж даарах болов. Уучлаарай найз минь, уурлах хэрэггүй тоглосон юм. Улаанбаатар сайхан. Улс тийшээ хаяа тэлсэн, улс дэшээ дээвэр толсон, улсын минь чанар минь эрдэнэ Улаанбаатар сайхан. Өдөн дэрнээс өглөө өндийн өнгийн шахаа өлмид өглөн цоохор торгон хөвнийг нөмөрч цонхны хөшиг хэцээр татаж халуун ус ханнаасаа аваад цахилгаан зовхонд цайгаа чанаад үеийн тандаа эрхлэн совол үншээр нэгэн жаргал босоо. 3 талдаа толны урд 4 талаа толгон засаж 300-ийн булган малгай төвхөн агаад жихүү тавьж өрн зүгийн шаваа гутлын өндөр өсгийд шатаар тавшиж цагаан харшийн ёроолоор цантай чулуун гудамжаар ажилдаа яаранхан автобусанд яаранхан амраг нөхрөө сугадан алхвал аяа бас жаргал босоо. Ажил тарсны дараагаар аав ээжийн ерөөлөөр цэцэг шиг хөөрхөн хүүгээ цэцэрлэгээс хамт аваад цэнгүүн сайхан өдөш цэнхэр дэлгэц ширтэн хөвсгөр диваанд шигдэн хөгжим дуу чагнан сайхан бие ирүүл санаа сэтгэл сарвал бие биенээ хайрлан совол бидэн хоёрын жаргал босоо. Тэгвч найз минь би Тэнгэрийн энэл хаяанда тэмээчин эгэл заяанда тоос дих говийн тортогдох асар Сикс цагаан богдоо сэтгэл хорогдоод бололгүй. Сундан нүх уулс шиг сувраг цэнхэр уулаа сувд шиг бэлдэн гялалцах сум нэгдлийн төвөө энэ нутагт толсон эцэг өвгдийн галаа он жилээр нэхэлгүй орхиод явж чадахгүй нэ. Айдаа сайхан говь минь алтан шаргал говь минь ангаа 3 цоохор ажин 3 ширдэг ах トゥ 3 хаалга аман 3 сэр ар 3 дэл алга 3 шамд задгай 3 хэр зах 3 бамбуу нэрэнд хүртэлшүүлэг нэрэн сайхан нутгаа. Аяа сайхан говь минь алтан шаргал говь минь солонгын 7 өнгө билээ эдээний 5 амт билээ ижлэн нүгүй өнөртөн билээ эд шидийн үзэгслэн билээ. Агтаа цаашиг шаргалтан байдаг, аргалын зоо шиг хэрэгэлтэн байдаг, атан тэмээн хонгортон байдаг, алагхан говьдоо хайртай би. Имэйлийн бүрэг шиг элгэн хатан эсгээ даммаар эртэж хэлээ, ээрэм газрын алаг чулуун эрхний бүр шиг илүү билээ. Их говийг холоос харахад ихэмсэг алсны хүйтэнч гэлээ, өвчтэй хөрсийг алгаар дарахад илүүрийн ор шиг халуун билээ. Хулангийн тоос шингэх бэлэн хуурай аршиг ширүүнч гэлээ хүйсэн чиний зүлгийн газраа хүүхдийн зулаа шиг нэмгэн билээ. Олдоо хүртэл хатсан юм шиг говийн цаг хатууч гэлээ нарны элчинд ноцтол халсан нарийнхан мөчрөн ногоон билээ.
Цаадах уулсан зэрэглэн хөвөх, цагаан далай зэрэглэнд тонон өртөө газраас айлын гэр өдрийн оч шиг цахилнан билээ. Халуун тогооноос бүрхээр авахд хамар царгин бөгчих уур шиг таа нагсан хөхөмдөг манан талаар дэгдэн хөөрнөн билээ. Хүтэн татсан нутаг юугаа хөслөн дагаад халуун явдаг хүрэн царайтай говийн хүмүүс хүний ясаар сайн билээ. Ялаа халтрам ханам цавчилт янгэрн ямаата ассан байдгийм, асах шаргих хадан хавчилт аргалан хонтой нийлсэн байдгийм, алаг тууч шиг ирээн цайданд адуун хулантай уралдан байдгийм, тэнгэрийн шаад шиг цагаан зээлэнд тимэн хавтгаатай туйлан байдгийм. Өнгө гэрлийн ховлгаан, өвгөн манхны давлгаан, говь сайхан нутаг минь гой сайхан болж байна. Цагаан суурин хээр босож, цахилгаан дингэр тасаж, цэнхэр говьдоо манаа нэгдэл цэцгийн мандал дэлгэж байна. Хүний санаа алс сууж, хүсэл бодол нь айл бууж, эгэл олны амьсгаа нийлсэн энэ нэгдэлд амьдрал сайн байна. Намар та энэ нутгаараа нартай хамт давхиж явахдаа манай нэгдлийн сайхныг биширч малчтын хойморт саатд суухдаа уянган модтой цагаан гэрийн Улаанбаатарын ганган тавцсныг машинаа зогсоож гайхсан гинлээ, малхаагаа авч магтсан гинлээ. Нээрэн ч энд говь шигээ нэгдэл маань өргөн байна. Сэгс цагаан богд шигээ сэтгэл минь өндөр байна. Үеийн найз нь өөрийн нэгдлийн үүднээс сөхөж өрхнөөс татаж, алсын хүнд хайраа хадгалж, айлын хүүгээс түүнийг харамлаж, задгаа шаргал хөлгөн говьдод зандан шатар шиг зүүн тэмээгээ үүрийн туяанаар үрж явна, өдөр шиг болтол нөөж явна. Хонгор найз минь уулзъя гэвэл холын надтай учрая гэвэл нар шиг говьдоо таныг хүрээ, сар шиг гэрээ энд барья. Эрхэм таныг эргээд ирэхэд эхийн голынхоо альмаар дайлээ, усан үзмийн багцын тавгалж ургацын шимээр хөндлөн цайлаа. Ханган гоёлын говьд өмсгөх хотын соёлыг хөдөө хүргэх хувь заяаг та бидэнд хувьсгалт буурлууд тавьсан байна. Хот хөдөө адилхан болох хойчийн өдрийг ойрхон болгож залуу насныхаа хамаг өнгийг зах нутагтаа хамт өгөө. Маргад тэнгэрийн чулуун зумбар, манад говийн үүлэн сүмбэр, сэгс цагаан богд ууланд сэтгэл байвал жаргал байна. Аяны чин дөрөөг сүү өргөн милай, алсын чин харгыг сүй болгон хүлээ. Баяртай найз минь хариу бичээрэй. Байнгын минь хаяг, сэгс цагаан